Мама. Зөв. Би хоцорчлоо. Хэн гоё их бол миний охидууд ээ. За, аавынх нь хийсэн энэ байна. Аавынх нь гэхдээ бас ээж эмээ хоёрынхыг бас гүйцэхгүй л байна. Гэхдээ тэгээ баасан гоожвол. Тийм би хэдэн настай байлаа? 5 настай. 5. За, хэдэн настай байлаа? 7 7. Аа, тийм. Би жоохон болохоор илүү гаргаад байна. Биш. За, яг зүгээр миний хүн болж юм, болж юм. Юу хийж байгаа вэ бэм би? Элийн арабаг. Хамгийн гол нь гоё их штэ бэм би. Аа, би битгий туслаад ээ. За, гарч за. Аа, би наазарлаад. Гар мараа хөдөлдөг шүү. Гар мараа хөдөлдөг шүү. Би юм хийж байгаа эцээ. Ээжийг алтан эрдүүл. Бэм би ямар хуу хийв? Гоё. Хийв хинээ сурав? Танаас чамайг авда хийлэндээ. Яаж болж байна юм за. Уян шүү тэгээд. Аа. Чамайг дүүрсээ эмээ юм юу илээ. Уйцсан юм шүү. Уйцсан, чи уйцсан шүү дээ бэм. Болчихсон. За, болсон. Танай төрлийн За, манайхаа оноо өгнө шүү. За, Бэмбигийн оноо хэдэн оноо байна? Амзаягийн оноо хэдэн оноо байна? Миний оноо 8 оноо. 8 оноо. Амзаягийн оноо хэдэн оноо? За, хамгийн олон оноо авсан. Би Хамгийн олон оноо авсан охинд гоё юм авчигнаа. За, манайхан гоё хүмүүс, үзэж байгаа хүмүүс маань оноогоо өгөөрэй. Хайртай шүү. Манай бичлэгийг үзсэн баярлалаа. За.